жаахан бүсгүй. Би гэдэх хүн хот хөдөө хоёрын замд хамаг амьдралаа өнгөрүүлсэн хүн. Хар багын л аавыгаа дагаж шорон замаар тоос татулан манаргаж өссөн. Харин одоо аавыгаа мэрэгчлэгийг өвлөж яваа жирийн монгол эр. Тос маслын үнээр сүрчиг хийж, гол шантны усаар ундаалж, ачаатай ногоон тэргээрээ гэр хийж, олон жил илэгдэж халтарсан суудлаараа ор хийж явна. Тогтсон амьдралгүй ч тоонд гэрт дэр нийлэх сайхан хүүхнүүд олон. Бензин тос ханхлуулсан хар жолоочийн юунд нь болдог байна гэж би өөрөөсөө хэдэнтэй асууж байсан минь саяхан. Ингээд бодоод суухны хүүхнүүдийг сохорчээ гэж дүгнэхэд хүртэл хүрдгийн нуух юм. Намайг л гээд ирэх бүсгүйчүүдийг ганц хоёр шүний ханаа болгохгүй сэтэрдгүйдээ өөрийгөө бүр гайхах юм. Хачи юм шүү. Уулыг цас дарж, эрийг нас дарна гэхчээр нэг л өдөр туханд минь өвчлээс суугаад ирэхээр хантай болохыг эр хүн болох нь хүсдэг юм байна. Гэвч би минь яарсан ч сэтгэл минь яарсангүй хоёр дахь намартайгаа залглаа. Хин нэг нэг хүлээгээд л байх шиг. Харин намрын тэр нэгэн тохиолдол намайг яарахгүй бол амьдралаас хоцорч байгааг хилээд өгсөн юм. Хотын нэгэн сүүхэтэй панцчанд барилгын материалыг нь дөхүүлж өгөх ажил аваад Сэлэнгийн Алтан Булаг сумын хилээс өглөө эртлэн хөдөллөө. Замдаа дарахнаар дайрч хүний ачаа болгох ажил бас давхар хариуцсан байсан юм. Намрын алхарнаар магна дээрээс түнсэн сайхан өдөр байв. 80-аад онд тэнгэр багансан сүйдрэлдэг байсан тужийн нарс хэдэн хожгор төглөөс өөр зүйлгүй болсон байсан нь саяхан. Харин одоо тужийн нарсан эргэн сэргэж байгааг ачран сэтгэл үеэг явж байлаа. Гэнт замын хажуугаар жирэлцэн өнгөрөх нарсны донд цагаан балчотой бүсгүй гараараа далалсаар өнгөрлөө. Хийхэн цахаа өдрөөр өнөөх сүнс өдөр нь тэнүүчилж баймаргүй юм даа гэж бодон хурдаасан замаас гарн зогсов. Хажуугийн толиондоо харвал яа харахгүй бүсгүй хүн байна. Урт цагаан балтоныхаа ингэрийг задгаалан өнгөжил торгон оролт зөөж үсээ задгаалсан байгаагаас харах нь хотын бүсгүй байж магадгүй. Бүсгүй балтойгоо оролтоо салхинд намруулсаар яран алхана. Дугуйтай чамдаа бас чирсэн байлаа. Дөхөө тэрэнгүүт нь би гэдэг хүн машинаасаа өсрөн буугаад хаалга онгоолгож өвчгөөд чамдаа нэг нь өргөн ачаандаа бэхэлж өгөө. Бүсгүй амсгаад аран байж, танд баярлаа, ашгүй минь гэж, та хоторох уу, би унаанаасаа хоцорчихлоо гэж нэг дуугаар дурчгэн олов. Замын хантай болсондоо би олзурхаж байсан ч үүнийгөө мэдэгдүүлэхгүй тулд толгой дохимоор айдаад машиндаа суув. Зам зуур танилцаж бүсэлхийнээс доошхоос бусдыг ярьж явлаа. Сүрчиг, ингэсийн үнэр ханхлуусан бүсгүй харагдаж байгаа шигээ нээлттэй нэгэн байлаа. Ираны сэдвэн маань эцэстээ иримийн ажил руу хальж, мэрэгэн үгийг би рүүгээ шидэж эхлэв. Намайг маазран алайлах болгонд бүсгүй энийх толондоо гараараа мөрөнд минь зөөлөн хүрнэ. Ингих бүрд нь миний аазгаа хөдөлж, өөрөөсөө холдуу эмэгтэйг амплаад нэг үзмээр санагдана. Хэдийн насанд хүрсэн ч намайг бодвол тэр нялх амтан. Эхлээд насандаа тохирохгүй ааш аяг гаргах вэ гэхээс имэж байлаа. Удалгүй дарханч төхөв. Бараагаа болгож нэг үүрэг дарслаа дуусгаад цааш явах гэтэл хотоос өнөөх наймаачин эр Сэлэнгийн ачаа дутааснаа учарлаж шалсаар буцхаар болов. Бор хотоодоо тэжээх ганц ажил минь энэ юм хойно буцхаас өөр арга байсангүй. Шинэхэн танилцсан замын хандаа ойлгуулах том үүрэгтэй нүүр туллаа. Надтай хамт буцах уу гэж хэлэхийг дотроо хидийх хүсч байсан ч аман дээр ирээд гацчихлаа. Болсон явдлыг учирлан өөр унаанд суулгаад өгье гэтэл замын хань маань. Өнөө шөндөө багтаад хоторжил байвал болноо, санаа зовлтгүй, хойлоо буцъя гэлээ. Миний баярсан гэж жигтэйхэн 18 чихэл хөөрч жолоогоо Сэлэнгийн зүг эргүүллээ. Зам зурхи зэний танилуд шиг л хорвоогийн болсон болоогүй юмыг хам шимэн хөөрөлдөж билээ.
сэлэнгч ойртоод ирэв. Үлцэн ачааг той ясуур начиж ачаан дээрэ бэлхэсээр байгаад өдрийг барлаа. Би ч ажилдаа улаарад шинэхэн танилаа тэрхэн зур мартаж орхисонсон. Нар уулын цаагуур хөвөх үеэр ашгүй сая ажлаа дуусгаад хөдөлгөөр машиндаа сувал бүсгүй унтаж байлаа. Би ч срэхгүй хичээн айтуу гэлдэрсээр алтан булгаас хөтлөв. Хуучин муу бор тэргний минь хүнд явдалд ажирахгүй унтах бүсгүйг нууцханаар ачаад авснаа нуугаад ялтай. Урвал, нүд, хөмсг, гасартан өөлөх зүйл гэж байсангүй. Шүүр салдам сайхан. Гэтэл цамцныхан ингэрээс нэг зүйл намайг айхтар татлаа. Энэ бол бариу цамцандаа багтаж ядан чихэлдэх хоёр хөх. Машины тасалгаа бүрээр хоёр тэр савлгаатан бомболцно. Ингээх тоолонд бариу цамцныхан цахилгаан доошлсоор байгааг би ажиж явлаа. Бүр улам доошлоод өгөөсэй гэж бодон хэрэгээр хар замаас гарч чулуу хайрахтаа болгоноор явж хүртэл үцэнэ. Цамцны цахилгаан бараг гитсэн дээр нь ирэхэд бид тужиг нарсанд ирж байлаа. Эзний үндсэн хойгуур самнаасаа халж хөгшин ирээр наадах хоёр ихэдийг чанхан шиг бацаад аммаар санагдахад өмдөн доторх эрхүний билетэмдэг маань мототол босоод ирв. Тэгтэл бүсгүйч хэд хэд сунаан эвшээсээр сэрлээ. Энэ үед нар хэдийн жаргасан байв. Бүсгүйч сонхоор ирш тэш хараад ингэрээ юр ажирсангүй. Одоо бодох нэ намайг ирэмийн ажилд өрн дуудаад байсан юм шиг. Тэр надад жаахан амрах санаалт тавив. Би ч дуулгартай гихчин замаас гарч хэдэн нарсны цан орж зогслоо. Гэтэл замын хань маань намайг дуниарцсан харцаар хэсэг ширтснэ. Та тэгж байгаад тайчгүй царайлаг бас хөдөр цээчтэй юм а гэж нилон атлаа шулуунаар айлгуутаг хэлээд цээчэнд нь томцсон өнөөх зүггүй хоёр хөхөөрө ургаш улам тэмүүлв. Би ч эргэлзэж тэнгэлзэлгүй түүнд төхөж хөхийн зөөлөн бацаад авлаа. Тэгтэл бүсгүй ах гэж ордуу тавив. Майк гэж бодож жамжаагүй байтал өнөөгч нь цамцныхаа захилгааныг нэг мөсөнд тултлан доошлуулад хөхөвчөө өргөн шаар шиг хөөрхөн хоёр амтныг бултас хийлгэн гаргаад ирв. Тэр үнэхээр сайхан хөхтөө байлаа. Сүүлд хідэн хөхтдөгөө жаахан байнтнар шиг зүггүйтэн порно үзэж байхдаа ийм том хөх харж байсансан. Би ч аль болох халгандаа багтахаар бацаж таалж байлаа. Бүсгүйч тачаадан биеэрээ улам над руу шахан ортов. Ягаар нь туярах товчийг нь эмрэн наатахад цэрийг идэрлээ. Тэгтэл замын хань маань өмднийхөө товчийг тайлан шуфталхад ондгор цагаан өвсгөн бомболцаар гарч ирв. Өмдтэйгээ хамт дотоожоо тайсан байлаа. Нарийнхан бэлхүүсэнд нь өргөн ташаа хөөж иссэн гурал мэт том өвсгөн гайхалтай дур хүсэл нэмлээ. Миний дур хүсэлж туйлдаа хурч хүс шоронд нэвтсэн хуучин сарал цамцаа тасчих шахан тайлахад тэр надад тусны минь джинсэн өмдөнд хавчигдаж байсан өмднөөс том борийг минь голбас хэлхэн гархан чөлөөллөө. Тэгээд миний дээгүүр даван надтай байра солиод баруун гараараа жолооноос зүүнээрээ хаалганы бариулаас базан өнөөх хийлсэн мэт том өгцгөө миний нүүрэнд наах шахан оцааж өглөө. Араасаа хэлгэх хүсэлтэй байгааг нь ч би эрхүний зүүн совингороо мэдэрч бүдүүн жадаараа нисун дарсаа шүүрүүлэн бэлэн болсон нуудхааныхан хилүүг нь эргэнүүлэн оролтоход бүсгүй тэсгэл алдан уухлан өгцгөр улам улам шахана. Түүний халуу шатсан би намайг кабинта минь хамт түүнөх шиг болж байлаа. Миний эр борч тэсэл алдахад хурч хамаг бүр толгойд нь буглан улам том болсон байв. Лантуу шиг том бархлынхаа шидийг үзэх цаг нэгэн тэрсэн тул бүсгүйн бариу ертөнцийн жаргалыг мэдрэхээр яарч хүчтэй гихчнийг сүвллээ. Найз маань түүнийг өвтгсөн бололтой өөрөөсөө холдуулах гэж өгцгөрөө түлхэн сугалахыг оролдов. Ингэхэд нь би бүр текестэг гэсэн шиг улам лав бүлж бэлхүүсийг нь хөхөртөл чанг бацан цохиж гарлаа. Бүсгүйч уйлах мэт гэншин хаалга руу зүтгүүлсээр цонхон дээр нүцгэн цээжээрээ наалдаа тавв. Би ч хамаг тэнхээгээрээ бүсгүйн хөөсөн гурын шиг том өгцгийг нь хахлах шахан нүцсээрл. Зад тавих шахсан бүдүүн шотоогоороо бүгсэн биеийг нь мэдээ алдтал хүчтэй зогсоор. Миний цохилтыг даач чатгаа болсон бүсгүй гараараа ташаанаас минь зурч түлхэх гэж димил оролдоно.
Ингэхэд нь бүр зад хиймээр санагдтлаа. Тачаацсан би дээш доош савлах шаар шиг том хоёр хөхийг нь цус шүртэл бацна. Бүсгүй тесэл алдан тужийн нарсыг сэртэл чарлалаа. Би ч бүсгүйн доод томлыг нь дүүрч халтлан нисэн таргаа шавхаж орхилоо. Бүсгүйн гуйг дагаад миний үрийн шингэн зам татуулан урсаар байв. Зам зуур замын ханьмад тайван гэвч унтсаар, харин би түүнийг дахин амтлах хүслээ арай ядан дарж явсаар хотын бараа харлаа. Түүнтэй би дахин учрахыг хүсэн уцыг нь тэмдэглэж авах гэтэл тэр та надаас хол ах, би танд садаа болнул гэхээс хань болохгүй гэж хэлээд инээмсэглсээр отож билээ. Насан туршдад зориулсан контент үйлдвэрлэгч, Ирату Гүгэллэг, YouTube сувагт subscribe дарснагдаж, олон сонирхолтой өгүүлгүүдээс үнэгүй сонсоораа. Найруулагч FM.